нэгэн Түвшин хүрэн нарийнхаа дэлгэр хооморт урин залж байна. Сайн байцгаана уу? Ховор эрдний үнэтэй залуу сайхан нас, хосоор амьдрах чамтай замдуу тэвийн ёс, учирсан хосын маань уран бадчиж, уригдсан та бүгдийн өнөө би Батуршиг болтугай хамтдаа хураацгаая. Хурээ! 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 За, баярлалаа. Тэгээд та бүгдийн маань гүн их хүндэтгэл халуун гадар ташлтын дор хос хоёр маань хайрын бат хаганаас болсон хөөрдөм хөөрхөн охин Бичлэг хоёрын хамтаар хурим нарийнхаа өргөөнд морилон саадлаа. Хүндэт зочин та бүгдийгээ суудалдаа товлон саадахыг хүсье. За, тэгээд хос хоёрыгоо хурим нарийнхаа өргөөнд заларсан энэ цаг мөчид энэ хорвоод тээж төрүүлж хүмүүн болгож өдий зэрэгтээ өсгөж хүмүүжүүлсэн хоймрын ширээнд байгаа хүндэт амьд бурхад болсон аав ээж нартаа хүндэтгэл үзүүлж мэхийн ёсолно гэж хүсье. За, баярлалаа. Харин хоёр дахь удаагаа хурим нарийн их өргөөний баруун жигүүрт байгаа эрхэм ахан дүүс анд охид хүндэт зочидтой хүндэтгэл үзүүлж дахин мэхийн ёслохыг хүсье. За, баярлалаа. Гурав дахь удаагаа хурим нарийн өргөөний маань зүүн жигүүрт байгаа эрхэм зочид ахан дүүстэй хүндэтгэл үзүүлж дахин нэг мэхийн ёслохыг хүсье. За, баярлалаа. Ингээд. Ах дүү амар садандаа ээлтэй хамтран ажилладаг болон анд найз нартаа эртэй найрамдалтай сайхан амьдраарай, ажил хийгээрэй гэж хэлье дээ. 12-ны билэг цайн өдөрлөө. Энэхүү билэг цайн өдрийг сонгон авч хурим нарийн хийж галгалантон мадрааж байгаа эрхэм хос хоёртоо зориулан ашид үүрд мөнхрөх аман ерөөлөн хайрлая. Цаанаа дэлгээд мөнгөн аягад дүүрэн сүүгэн мэлтэн зүүдэн хэмбэрж байгаа тамай ерөөж үлдсэн зээ. Зээ түмэн бүрдсэн төрөлсөн утгасан төвшин сайн өдөр хэмээн сарын сайныг саадан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдөр бидний өгөөмөрх түмэн үлзий бүрдсэн түгээмэл жилийн төвшин сайн өдөр хэмээн айл хол ахан дүүс аав ээж авга нар ажлын газрын хамт олон найз нөхдөн өрн залж хуран цуглуулаад төрдөн өрх түмэн олон даван гүдэмж халгалан мадрааж хөрөн нарайн хийж байгаа энэ сайхан хосдоо аав ээжтэй ачлалтай ах дүү нартай хүндлэлтэй төрөлс та нартай түмэн олон даван хүндтэй дайраад ирэхэд далай шиг дүүрэн жаргалтай буцаад ирэхэд булаг шиг ариун гол жаргалтай анган бүрэн далай шиг эрээ сондарч халиулаасан зам шиг үзүүрээсээ цэцгэлж түүнийхээ үрээн танихгүй өнөр өдгөн үрээн танихгүй хурдантай баян суух заяа сурах эрдэм сансан бүхэн сэтгэжлэн бүтэж хурдан хониорон хотоон нүргэж үрээ мөрнийхэн хурлыг үзэж үр хүүхдүүдийнхээ сайн сайхныг үзээ. Таг болсон урдын гагтлаа сайхан дуу хуураараа бэлэг барьж хос хоёрынхоо цаашдын амьдрал ахуйг ерөөлөө. Тэрхүү аль цэг радаг мөнгө аягалан цагаан сүүгээ хос хоёртоо гардуулж байна. За, өнөөдөр өлгөө татаж үүрдээ нээж галгалтай мадрааж байгаа үр хүүхдүүдэд энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсээн эрдэм юу санасан есөн цагаан хүслээр биелүүлж аз жаргал эрүүл сайн сайхан амьдарч явахын өлзий дүүрэн ерөөлийг өөр өөрт нь өргөн зөвшөөрье. Мөн энд урилдан ирсэн та бүхэн эрүүл аз жаргал. Ажил хөдөлмөрийн өндөр амжилт хүссэн эрдэм та бүхний тавтай зуур дуртай цэнэглэлийг хүсэн ерөөе. Үзэсгэлэнтэй Бэрдээ зориулаад хөөрхөн чамдаа гэж уран бүтээлээ өргөн барья. Та бүхэндээ бэлэг дэмбэрэл үдсийн өвчрөл бүрдсэн гайхалтай сайхан өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Хос хоёр маань алаг үрсэн, тойруулсан, өнөр өтгөн жаргалтай, үрээгээ танихгүй хурдтай баян айл болохын өлзийтэй сайхан ерөөлийг гэр бүлийнхаа зүгээс хүсэн ерөөе. За айл өдөр гал голомтон бадрааж байгаа хос хоёртоо хүндэтгэн хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт зочдынхоо өмнөөс эрүүл энх саруул сайхан бүхнийг хүсэн ерөөе. Авсан хамгийн том алдраа зүүнний сүүгчээр багтах он жилийн уртад зүгээр л дэргэдмэн байж хайрл ичээ гэж дуудаг болгондоо баярлдаг ижил хэдэн хүүхдүүдтэй урт наслаж удаан жаргаж хайрлаарай. Хамтдаа хураалцаа хоёрын ээждээ аз жаргалыг хүсээд сайхан хураалцгаая. Ерөөлийн сайхан үгээ хайрлахад бэлэн болжээ. За ингээд норов эгчдээ микрофоныг шилжүүлье. Хоёр хүүхэдтэй урт удаан настай залуудыг сайн сайхан байж үргэлж азтай одтой ажил хийсэн бүтэмжтэй бай гэж хүүхдүүд ерөөлийг хүсье. За баярлалаа. Энэ гайхалтай сайхан ерөөл Батар шиг болтугай. Тандаа бас ерөөлийг хүсье. За тэгэхээр Базар аригч эгчдээ өргөжлүүлээ микрофоныг шилжүүлье. Хол оргон мөнгөчиж хорсон олон баджиж одоо ингээ хуримлсан хос нь жаргалтай сайн сайхан амьдрахын өлзий ерөөлийг дэвшүүлье. За баярлалаа. Энэ гайхалтай сайхан ерөөл Батар шиг болтугай. Хурай хурай хурай. Аз жаргалын дээдийг хүсье. Ийхүү хоёр сайхан ээж маань ерөөлийн сайхан үгээ хайрлаж хоёр хүүхэдтэй алт цэнгэр адыг мөнгөн аяг бэлхэм цагаан сүүгээ бэлэн барьлаа. Тэгээд та хоёрын маань цаашдын амьдрал яг энэхүү цагаан сүү шиг дардан цагаан байх болтугай. Хамтдаа дурсан Ээжтэй аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Хоёр хүүхэд нь сайн сайхан зүйлээр аз жаргалтай баяр баясгалантай бүх зүйлийг бэлэглэхийг хичээнэ гэж хэлье. За баярлалаа. За тэгээд мэдээж шүүдрийн усаар цай чанаач бас эхийн ачийг хариулж барамгүй гэж ярьдаг гагц сайн явж л одоо сэтгэлийн чилээхгүй. Хамгийн том хайраараа учирч, хатуу энэ хорвоо гарц хайраараа зөөлдөж, хамтын амьдралаа. Мэндэлүүлж аз жаргалтай цаг мөчөө тэмдэглэж байгаа хос хоёртоо энх түвшин банзарч нартаа аз жаргалын дээдийг хүсэж жижигсэн гадар таштай зориулъя. За тэр мэдээж тэдний урд аав ээжийнхээ замыг засч Бичил охин маань цэцгийн дэлбээ цацсан хурим найрын дүүрэг морьдон задлаа. Хос хоёрын маань хайрын илэрхийлэл болсон, хайрын баталгаанаас болсон Бичил охиндоо бүгдээрээ сайн сайхны дээдийг хүсье. Аавдаа нартай, ээждээ энэрэлтэй, өвөө эмээдээ түшигтэй, улсын орондоо ихийг хийж бүтээсэн мундаг хүн болох болтугай. Бичил охиндоо аз жаргалын дээдийг бүгдээрээ хүсье. Өөдөө тэмүүлэн өндийж бус зогсохын цагт өөрөөс нь дутуугүй баярлаж дэм өгсөн аав минь өсгийн заяан тэмүүлж хүн болохын цагт өргөн хорвоог мэдрүүлж ухаан суулгасан аав минь ээ. Эхлээд хоёлаа яг энэ цаг мөчид яг юу мэдрэгдэв, охинтойгоо бүжиглэх энэ цаг мөчийнхөө сэтгэлийг хуваалцаад тэгээд хайртай охиноо хүргэн үүдээ хүлээхэж өгнө гэж хүсье. За сайхан охинтойгоо бүжиглэж үзлээ. Үнэхээр сэтгэл огшоосон сайхан мөч байлаа. Ингээд хайртай охин мамжигчийн халуун нарыг өргөн хувь нэг төвшөндөө натуулан өглөө. Ингээд та бүхний цаашдын хуулийн аз жаргал сайн сайхан энэ хорвоогийн юу санасан есөн хүсэл бодол чинь биелэж явахын өлзий дүүрэн ерөөлийг өргөн дэвшүүлье. Гайхалтай сайхан өрөө Батаршиг болтугай боргил ахтай аз жаргал сайн сайхны дээдийг хамтдаа хүсэн ерөөцгөөе. Наран дагууж ханиа жаргаасан намтар түүхээ сударлан бичгэлсэн боржгон талдаан гэрээ тамгалсан босоо Монгол эр хүн миний ааваа танд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Ер нь хөмрөө өвчлөө шүү. Бараг тайгаа маргаашнаас хаяхаар боллоо шүү боргил ах маань. Гайхалтай тандаа эрүүл энх аз жаргал сайн сайхныг хүсье. Магадгүй гайхалтай романтик цаг мөч. Энэ бол хос хоёрын маань хайрын бүжиг. Жаргаж.